The Oirat language. Örüd kelin. Numbers. Нэгin, хоёр, гурван, дөрвөн, таван, зургаан, долоон, наймын, исэн, арван. Sample text. Асан болохлаа эхнээ ахын. Küpüt тугаар ирвэ. Асан гурван ахтай. Асан болохлаа их сургуулийн оюутан хүн. Асана ахын ирвэ. Асан илээд явжээ. Асан хасныг залжээ. Асан илээс иржээ. Асан Бээжинд сургуульд сурч байна. Та хэдий кэвттэй вэ? Би 2 кэвттэй. Би болохлаа сурагчун. Чи надаас эндэр. Асана күн олон. Гэрийн дотор цэв цэвэрхэн. Асан дээсийг тайлжээ. Дээс нь тайлагдваа. Асан хувцаан тайлваа. Асан түйнийг хавсраад дээс тайлваа. Энэ номыг Асан уншаад дүйрваа. Жигсаал явж байгаа олон түмэн эклээд явпаа. Асан юу хийж байна? Асан олон зүйлийн кэл мэддэг санжээ. Асан таныг клэж байна. Асан утваа. Асан утсанга. Та намайг ишга марто. Чи ичгэлдэр ягаад ирсэнгэвэ? Сайн кэвд. Инаар сайн. Асан шургуу хатвчтайгаар урс кэл сурваа. Өндөр нэлээд дулаахан. Асан нэг зокол бичвэ. Асан зун хөвөлөд дэрх баярлжээ. Асан нисгэлд суугаад ирвэ. Асан хоцортаас болоод их учир саатва. Тэднес кэчтглаа бидэн чиг кэчтнэ гэж Асан хэлвэ. Асан түйнэ хот ичээ. Ийм янтаар кэхлаа болгошээ. Исхла Асан кэдвэр өндөр тогтоо болгочиг өссөн сонгоцсон баг. Асан манай гэрт 3 өдөр болваа. Асан алтаад адилжана. The parable of the prodigal son. Иисус царанын келвэ. Нэг күн 2 көвөтэй байж. Утхан көвн эцэгтэн ирээд аав минь өнчин авнав. Хөвüm нандэ хүнтэн гинэ. Тэгэд эцэг нь өнчан хуваагаад 2 көвөндөн өгчгөв. Цэкэн өдрөн даруй утхан көвн өнчан аваад их хол орнутгур явв. Тэндэн тэр алажирглар байгаад цүгмэгэн тууруугаар эдлэт чилээв. Зүг тэрнэ мэнгэн чилснэ хөвнө тэр газарт их харганалт болов. Көвдөгд икэр төрөв. Тэр нутгийн нэг күйнөр көдмөш сурхаар ирнэ. Тэр еврейн газарт гахаас хариулах көдмөш өгвэ. Көвн гахаад өгсөн хотаас чигэн итхарсэв. Зүг нэг чигэн күн тэрэндэ нэг чигэн юм өгдөгөө байжээ. Сэрэл ураад тэр ийгж хэлв. Миний эцгэн гэртэ кэдүү зарцнар байна. Цугаар далаа хотта би болохла эндэ харгана түгчэнэв. Хараад эцэгтэн келнэв. Аав минь би тэнгэрэн болон танаа өмнө 2 килинцэ гаргав. Танаа көн гэж нэрэдэгдэх нанд зөвүга. Зүг намаага ода еврейн зарцэг гэж туултан. Цааранд нь тэр босаад еврейн эцэг талан явв. Эцгэн тэрэг 2 холоос таниад көвөндөн санаан зовоод гэртэсэн гүйж гараад көвиган күзүдэт тэвэрж өмсөв. Көвн аав минь би тэнгэрэн болон танаа өмнө 2 килинцэ гаргав. Танаа көн гэж нэрэдэгдэх нанд зөвүга гэв. Эцгэн болохла зарцнардан шулуугаар яваад хонгийн сайхан хувцас авчираад миний көвөнд өмсгтэн. Гарын хурганд нь үнтэй бэлцэг зүйгээд көлдөн бүршүмгийн өгтэн. Нэг сайн тарган тугал авчираад алтан хотаан уугаад баяр гэхмэн. Миний көвн амдуга билэ. Ода тэр шинээс амдэрвэ. Гэдэрж утсан билэ. Болгода олду гэж хэлв. Дахиад тэдэн 2 баяр кэцгаав. Ууган көвн тэр цагт кэр байж. Гэрэн өрж ирээд амтна бийлсэн шүүгсэн дүү баяр нь айс сунгасв. Көвн
негзарцыгы дуудат, гер дотыр юм болжақын сору. Чини дүйчин харжиру гиже тер хару өгів. Көвін эрілменді ирсінде эцкчин тарғын гидік туғыл алывы гиве. Уғын көвін уырлат герірін орхар сетсінуға. Тейіклі эцкін қаза қарат тереуге оры гиже дуудув. Зу көвін цукені жилмүйдің тұрышты би мұхла кевтеғар энде көділдік білев. Тана келсер 10 жин бәдік білев. Тавылықла намага үрімділаған барылтқа гиже мини төлі ямана ішкі чигін алсын уғат. Зукені көвінтін ала күйкі тұлысла цуктана мөңге еділет чилағат әрі гер талан ирхла та теріне төлі тарғын тұғыл алуд гиже келіп. Көвімін чин анла 10 жин бәәнәч. Нанды бәәсін юмын чини. Зукода бидін байрылқы зөйтәветін. Тері юнгад гихла чини дүйчин үкәт әмдірве, гедрет олдывы гиже эцкин келеве.